Өдрийн мэнд Токиод олон улсын оюутны хөтөлбөрийн актемаас хоёр дахь бичлэг манай үргэлжлэж байна. За энэ бичлэгээрээ Токио болон Канагава аймагт байлалтай IT-ийн ажил бүгд хоёр хүний сонгон шалгалтаар авахар хайж байна. 8:30-аас 15 цаг 17 цаг 15 минутын хооронд ажиллах. За сарын цалин маань 25 мянгаас эхлээд 35 мянга бол өсөх боломжтой. Хагас бүтэн санд амартаг. За тэгээд бүх нийтийн одоо улаан өдөр гэж нэрлэгдэв. Бүх нийтийн амралтын өдрүүдээс амартаг энэ компани байна. Япон улсын төвшингийн хувь мөн ямар нэгэн төвшинг ба шаардаагүй. Өдөр тутмын харилцан яриа гэсэн төвшинг шаардсан байна. Тэгэхээр та жийл бидэн шалгалт өгөө тэмцээгүй байсан ч гэсэндээ ярьцлага өгөх боломжтой гэсэн үг. За нэмэлтээр англи хэл мэддэг бол даваа талбай болно гэсэн байна. Энэ ажлын маань ярьцлага 2 сарын гурван буюу мөн баасан харагт маргааш байна. Тэгэхээр та бүгдээ маргаашийн 12 цагийн ажлын өдөрлөгтөө үрч байна. Өдөрлөг маань 7 хоног болгоны 12 цагаас болдог. А ярьцлага маань 7 хоног болгоны 15 цагаас өдөрлөгөө дуусаад 15 цагаас болдог гэсэн. За хариу маань мөн 17 цагаас зарлагддаг. За илүү дэлгэрэнгүй мэдээллийг миний Facebook хаягаар холбогдоод аваарай. Бичлэгийн минь үзэнд баярлалаа. Амжилт хүсье.